За боловсролын ерөнхий газар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, за уран тим компани хамтын ажиллагааны хүрээнд цахим аялал интерактив контентыг түгээн дэлгэрүүлэх орон нутгийн сурагч багш бэлдэх сургалтыг 2026 оны 1-р сарын 5-ны өдрөөс 20-ны өдрүүдийн хооронд нийт 7 бүст амжилттай зохион байгууллаа. За тус сургалт үйл ажиллагаанд бол 21 аймаг 9 дүүргийн бага боловсролын багш нарын төлөөлөлд 271 багш болон аймаг нийслэл дүүргийн боловсролын газар хэлтсийн бага боловсролд хариуцсан мэргэжлүүд оролцлоо. За энэ сургалт үйл ажиллагааны хүрээнд бол цахим аялал интерактив контентийг хичээл сургалтынхаа үйл ажиллагаанд хэрэглэх, ээлжид хичээлийн шин санаа боловсруулах, за интерактив контентын даалгаврыг гүйцэтгэх, аргачлалд суралцах, хичээл сургалтынхаа үйл ажиллагаатай уялдуулах зэргийн олон чиглэлийн арга зүйн чиглэлийн үйл ажиллагаануудыг багш нар маань хамтран суралцаж, харилцан туршлагаас өлтсөн үр дүнтэй сургалт үйл ажиллагаа боллоо. За сургалтын явцад багш нар маань интерактив хичээлээсээ сонгоод баг болж бусад багийнхандаа хичээл заалаа. Ингээд хичээл заах явцад буюу өдөр хичээл интерактив контентоо задлан шинжилж судалж явах явцдаа арга зүйн багшийн хичээл заах арга зүйн санаануудыг өнөөдөр цахимаар бас биедан суралцахад ямар дэмжлэг үзүүлэх, хүүхэд өөрөө оролцохтой суралцахад ямар байх юм, багш өөрөө яаж чиглүүлэгч цахим багш байх вэ гэдэг ийм байдлаар бас өнөөдрийн бас цахим хичээлүүдээр хамтдаа судалсан ийм бүтээлч үйл ажиллагаатай сургалт боллоо. За тэгээ энэ сургалтад хамрагдсанаар манай багш нар маш их зүйлээ сурч авлаа. За үүнд интерактив хичээл сургалтад яг хэрхэн оновчтой ашиглах уу, хэрхэн үр дүнтэй ашиглах уу, хичээлийнхэн аль хэсэгт нь оруулаад оновчтой гэдгийг маш сайн судалсан ийм сургалт боллоо. Манай Хинтэй аймгийн хувьд бүх ерөнхий болсон сургуулиуд цахим ангитай болсон байгаа. Тэгээд цахим анги дээр тулгуурлаад интерактив хичээл, цахим контентуудыг хичээл сургалтад бүрэн дүүрэн ашиглах юм боломж бүрдсэн байна. Цаашид энэхүү интерактив хичээлийнхаа сургалтыг бусад багш нартай түгээн дэлгэрүүлэх нь ажил үлдээд байна. Тэгээд манай орон нутгийн сурагч багш нар маань ингээд бэлтгэгдээд бэлэн болсон байна. За энэ удаагийн орон нутгийн сурагч багшаар бэлтгэгдсэний үр дүнд бол багш нар сургууль дээр ажлын байран дээр хөгжих боломжийг бүрдүүлж байгаа. Ингээд энэ сурагч багш нар маань сургууль дээр нийт багш нартай бас энэ агуулга арга зүгээ түгээх, мөн цахим контентыг хичээл дээр сурагчдыг идэвхжүүлэх, мөн хүүхэд өөрийнхөө хэрэгцээ сонирхлын дагуу сонгож хийх боломжоор хангаж ингэж сургалтанд ашиглах юм аа. Цахим аялал интерактив контентыг нүүбийн хүүхдийн сан санаачлан 2020 оноос эхлэн боловсролын яам, боловсролын ерөнхий газартай хамтран хэрэгжүүлж байна. Цахим аялал контентууд нь хүүхдийн насны онцлог тохирсон, дээрээс нь хүүхдийг уйдаа авахгүй сонирхолтой анимашн болон тоглоом, дасгал ажил байдлаар хүүхдийн оролцоог нь дэмжсэн байдгаар онцлогтой. Бүх хүүхдүүдийг хамруулах үүднээс казак туваа хэлээр үзэх боломжтой. Дээрээс нь харааны бэрхшээл болон сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд манаас үзэж суралцах боломжтой. За эдгээр контентууд маань үндэсний хөтөлбөрт эзэн суралцсан зорилтууд дээр тулгуурлагддаг учраас багш эцэг эхчүүд сурагчид маань өргөнөөр ашигласаа хэмээн уриалж байна.